Хууль зүйн яам өмгөөлөгч прокурор шүүгч болон иргэд хамтдаа сууж хохирогчийн хохирлыг хэрхэн барагдуулах тухай санал бодлоо хуваалцаж хэлэлцлээ. Түүнчлэн улсын хурлын гүшин Батзандан байлцаж дээрх асуудлын талаар илтгэл тавьсан. Хэлэлцүүлэгт иргэд олноороо ирсэн байлаа. Ирсэн хүн бүр хохирогчд тул өмнө тулгараад байгаа асуудлын талаар хуулийн салбарынхнаас илэн далангуй асууж байлаа. Асуултын гол сэдэв нь мэдээж хохирогчийн тухай юм. Тэдний үндсэн гол асуудал хохирогч хүмүүсийн хохирлыг хэрхэн барагдуулах, тэр дундаа сэтгэл санааны хохирлыг яаж барагдуулдаг хууль дүрэм байгаа эсэхийг ихэж сонирхсон. Харин хуульчид хэлэхдээ одоо үйлчилж байгаа эрүүгийн байцаа шидэх хуулийн гол цорхоо нь хохирогчийн хохирлыг хэрхэн барагдуулах тухай тодорхой заалт байхгүй байгаад оршиж байгааг онцолж байлаа. Нэгдүгээрт хохирлыг хохирогчдын эрсдлийн сан гэж байгуулах зайлшгүй шаардлагатай. Гэмтрийн улмаас хохирсан хүмүүсийн хохирлыг эрсдлийн сангаас нь төлдөг систем рүү орё. Эрсдлийн санг төр, иргэн, даатгалын компаниудын гурвалсан хамтын ажиллагаагаар байгуулдаг дэлхийн нийтийн уламжлал байгаа. Энэ жишгээр орох хэвээр. Хоёрдугаарт төрийн хариуцлагын тухай хууль гэж хуулийг зайлшгүй хийж өгөх хэвээр. Магадгүй бас 3-р, 4-р хэлэхэд Англи Саксоны орнуудын бас жишгийг бас бид баримтлах ёстой болов уу гэж бодож байна. Англи Саксоны орнууд бол tort law гэж буюу хохирлыг нөхөн төлөх тухай хууль гэж хууль байдаг. Энэ хуулийг хүртэл бид Монгол улсад зайлшгүй гаргах шаардлагатай байна. Санаата учруулсан хохирол, санамсаргүй учруулсан хохирол, мэрэгжлийн алдаанаас учруулсан хохирол гэдэг, эмчийн алдаанаас учруулсан хохирол, эрүүл мэндийн хохирлууд гэж ярих юм бол хохирол өөрөө олон төрөл байдаг. Тэгэд хохирсон иргэд нь хохирсноор үлддэг биш, хохирлоо нөхөн төлүүлдэг, зөрчигдсөн эрхээ сэргээлэгдэг ийм систем рүү орохгүй бол Монгол улс цаашаа хөгжихгүй. Бидний тавиад байгаа иргэний хүмүүнлэг ардчилсан нийгэм бод тутгаараа биелэл олохгүй гэдгийг хэлмээр байна. Хуулийн салбарын тэмдэглэж байсан өөр нэг зүйл бол шүүгч яллагдагчд хэд их анхаарал хандуулдагаас болж хохирогчийн эрх ашиг үлдэж хоцорч байгааг тэмдэглэсэн. Хохирогчид анхаарал хандууллаа гэхэд тэдний хохирлыг хэрхэн барагдуулах талаар тодорхой шийдэл хүрдгийг ч онцолсон. Тэр дундаа сэтгэл санааны хохирлыг барагдуулах асуудал ортоос орхигдож байгааг бүгд онцлоод эрүүгийн байцаа шидэх хуулинд энэ тухай төв тодорхой заалтуудыг оруулж өгөх нь зүйтэй гэдэг дээр аль аль талын байр суурь нэгдэж байлаа. Тэгэхээр энд бол бид хамгийн гол ярьж байгаа зүйл байна юу гэхээр ямар аргачлалыг барих уу, аль аргачлал нь зөв юм гэдэг юм уу, ийм нэг зөвхөн аргачлал төвтэй асуудал ирсэн биш. Яавал барагддаг байх вэ гэдэг асуудлыг, яавал хохирогч хохирлоо барагдуулдаг байх уу гэдэг л энэ үндсэн асуудал. Энийг яаж хуульчилж өгөх юм бэ гэдэг л асуудал. Хүн бол сэтгэл санаагаа хідэрч үнэлж болно шүү дээ. Ойр дотны хүний алдсан шаналлаа, эсвэл өөр хід эрхтнийг алдсан хохирлоо хүн хэдл бол хід үнэлж болох байхгүй. А гэтэл одоо ямар ч аргачлал байгаад яаж ч үнэлээд энэ нь болохоор тэр хэрэг шийдвэрлэгч процессд үзүүлэх нөлөөл муутай байна. За дээрэс нь энэ хүмүүсийн хохирол төлбөрийг барагдуулах гэдэг юм уу, хохирогчдын энэ тал дээр манай хууль хяналтын байгууллагууд хангалтгүй ажиллаж байгаа гэсэн шүүмжил байгаа учраас бид эхлээд суурь эрүүгийн хуулийн шинжил дээр ярив. Зөвхөн бид эрүүг болтой холбоотой цааш 10-аас баггүй хилцүүлэг хийнэ. 10-аас баггүй. Тэр болгон дээр бид нар асуудлууд ярина. Аюул байдлын журам зөрчсөний улмаас ч юм уу. Зарим улс орнууд жишээлбэл Японд, Америкт те шүүгч нар дотоод тэтгэл үнэмшлэрээ тухайн хүнд бий болгосон хохирол дээр нэмээд хохирол учруулсан этгээдэд шийтгэлийн торгуул оногдуулдаг. Тэрний ядгүй гэхээр хохирч байгаа этгээдэд хохирч байгаа хүнд бий болж байгаа сэтгэл санааны шаналл зовлонг хохирол учруулсан хүн рүү зовлон шаналлыг тодорхой хэмжээр шилжүүлэх гэсэн юм ойлголт өгдөө юм байна. Тэрийг одоо үнэхээр шудраг ус гэж байдаг шүү дээ. Шудраг усыг бас тэгж хууль хяналтын байгууллага тэгж шүүгч нар өөрснөө бий болгодог юм тогтолцоо. Гэтэл магад яаж юм хэр сэтгэл санааны хохирлыг нөхөн төлж болно гэд хуулийн залт байгаад байгаа хэрнээ энийг чи химжих боломжгүй байна гэд буцаачдаг. Тэр өнөөдөр бид нар химжиж болдог тэр тогтолцоог нь хуульчлаад өгье, бий болгоод өгье гэдгийг л өнөөдөр бид нар зорж байгаа юм. Эрүүгийн байцаан шидэх хууль нь шинжилтийн хуулийн төсөл боловсруулагдаж байгаад холбогдуулан иргэд болоод хуулийн салбарынхны байр суурь санал хүсэлтийг сонсох хэлэлцүүлгийн анх тухаарх нь ийхүү Монгол хүний үнэлэмж ба нөхөн олбор сэдвийн дор зохион байгуулагдлаа. Холбогдох хүмүүсийн мэдээснээр ийм хэлэлцүүлгийг 10-аас доошгүй удаа их юм байна. Ингэснээр эрүүгийн байцаан шидэх хуулийн шинжилэл том дэвшил гарах нөхцөл бүрдэх болцоотойг тэд онцолсон. Тус хууль 2002 оноос хойш шинжлэгдээгүй байгаа учраас хуулийн зохицуулалт хийгдэх
олон олон асуудлыг нэг мөр зөвсөлгөд дээрх хилцүүлэг өндөр ач холбогдолтой юм байна.